Хамгийн даалгавар илгээх заавар. Classroom application-даа нэвтэрч орсны дараа stream хэсэгт байх цахим ангийн багшийн оруулсан мэдээлэлтэй танилцаарай. Classwork хэсэгт байх багшийн оруулсан өмнөх 7 хоногуудын хичээл болон гэрийн даалгавар уншиж судлах материалтай танилцаарай. Гэрийн даалгавар илгээхдээ тухайн гэрийн даалгавар руу нэвтэрч орж уншиж судлаад гэрийн даалгаврын доор байх Add Work хэсгийг дарна. Add Work дарснаар гэрийн даалгавраа илгээх олон сонголтууд гарч ирнэ. Add from Drive уг цэсэнд өөрийн Google Drive-аас файл байршуулах. Camera гар утасны камер ашиглан өөрийн гэрийн даалгаврын зургийг илгээх. Upload photo энэ цэсэнд зөвхөн зургаар даалгавраа илгээх боломжтой. Upload бүх төрлийн програм дээр хийгдсэн даалгавраа илгээх. Insert link даалгавартай холбоотой интернет холбоосыг илгээх. Гэрийн даалгаврын файлаа сонгон уншиж дууссаны дараа Hand in товч дарснаар тухайн гэрийн даалгавар цахим ангийн багшид нь харагдана. Hand in товч дарахаа мартав аа.